Сүүлийн жил юу болсон бэ гэхээр сүүлийн өнгөрсөн 100 жилд 1000 жилд биш 2000 жилд биш 100 жилийн дотор дэлхийн 1 градусаар халтсан байна. Өнөөдөр ийм учраас л анхаарал хандуулж байгаа. Дэлхийн 1 градусаар халахаар юу болох вэ? Гол мөрөн ширгэж эхэлнэ. Монгол оронд гол мөрөн ширгэж байна. Хамгийн гол манай ахмадууд ярьдаг, зарим хүмүүс ярьж байдаг, та бүхний юм ээ вэ? Би ч мөн азгүй хүн юм да. Дээр үед энэ голоор сал урсгадаг байсан. Дээр энэ голоор морьто гарахад хэцүү байсан. Одоо зүгээр л явган хөөхдгүүгээд гардаг боллоо. Одоо энэ гол ширглээ. Миний нүдэн дээр олон үед биднийг тэжээжсэн гол маань ширгэж гэнэ гэж хүмүүс ярьдаг. Дээр үед дөрөө шүргэх өвөстэй байсан тал өнөөдөр халдсан болцсон байгаа. Хухаа юм одоо зүгээр газар өвс урхаа болцсон байгаа. Өвс урхаа болохоор газар өвс урхаа болохоор юу гэсэн үг вэ? Та нар зүгээр боддоо. Ийм халцгай газар бол илүү хална тийм ээ. Одоо заримдаа хүмүүс ярьж байдаг шүү дээ халдсан толготой хүмүүс байдаг тийм ээ. Халдсан толготой хүн өстэй толготой хүнээс илүү толгоо нь халддаг гэж байгаа шүү дээ. Өө толгоо халаад байна гэдэг. Тэгэхээр тэр газар халтсараад ингээд цөл нэмэгдээд өвсгүй газар нэмэгдээд ирэхээр Монголд юу болж яах гэсэн үг вэ? Тэр газар улам их хална. Тэр газар улам их халахаар яах вэ? Тэр газараас дэгдэж байгаа агаар улам их халуун агаарыг л бид нар одоо дээшээгээ явуулж байгаа. Тэгэхээр Монгол улс энэ байдал дээр анхаарах хэрэгтэй. Хүлэмжийн хий гэж нэрлээд байдаг юм нь дэлхийн гадуур ийм хүлэмж шиг ийм юм бий болчихжээ л гэж ингэж ойлгох хэрэгтэй. Одоо хэрвээ бид нар энэ зуунд энэ үед бид нар энэ тухай ард иргэддээ хүүхдүүддээ ойлгуулахгүй болвол та нарын ирээдүй ямар болох вэ? Хүнд болно. Хэцүү болно. Хоол хүнс багасч эхэлнэ. Дэлхий халснаас болоод юу болдгоо? Энэ дэлхийн чинь гадаргын 70% нь. 70% нь юу байдаг вүлээ? Дэлхийн гадаргын ихэнх нь ус байдаг, тийм ээ? Аа, газар хэдэн хувийг эзэлдэг вэ? Мэдж байгаа хүүхдөө нөө. 27% эзэлдэг, тийм ээ? Газар 27% эзэлдэг. Тэгэхээр 70% нь ус, 27% нь газар гэд боддоо. Тэгэхээр хэдэн хувь ард талд нь үлдэж байна? 3%. 3% нь юу эзэлдэг байх вэ? Мөс эзэлдэг. Тэгэхээр энэ 3% мөс эзэлжээж энэ дэлхий чинь өөрөө сэрүүхэн байдаг. Одоо би хөдөө орон нутагт энд тэнд явж байхад түрүүн Арханганд очисон чинь дээрээ мөнгө цастай байсан уулын мөнгө цас арилдсан байна. Хэдэн мянган жил мөнгө цастай байсан тэр уулын мөнгө цас арилж гэнэ гэдэг юу гэсэн үг вэ? Дэлхий халж гэнэ гэсэн үг. Дэлхий халаад тэр мөнгө цас арилээд ирэхээр доогуур нь юм гол урсч эхэлж байгаа. Бид нар хойд туул гэж ярьдаг тийм ээ. Олон газар мөнгө цаснууд байсан. Одоо тэрний доогуур дэлхий халаад ирэхээр тэрний доогуур ус урсдаг болж эхэлж байгаа. Тэр халуун ус урсч эхэлэхээр тэр дэлхийн халалт улам эрчимтэй явагдаж гэнэ гэсэн үг. Тэгэхээр энэ дэлхийн халалтанд нөлөөлдөг зүйлүүд юу вэ? За тэр уурын зуухнууд нөлөөлдөг юм байна. Одоо бидний төлж байгаа энэ төлчнүүд нөлөөлдөг юм байна. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа нүүрс гэдэг юу вэ? Нүүрс гэдэг юунаас үүссэн байдаг вүлээ? Дэлхий тэр чигээрээ модон бүрхүүлтэй одоо их ой байсан. Тэгээд энэ ой чинь устдаад ингээд алга болоод газар луугаа шингэхээр эргээд нүүрс болж байгаа. Ан амтэн энэ газрын тос гэдэг юу? Ер нь дээр үеийн динозавр гэж та нар мэднэ үстэ тийм ээ. 60 сая жилийн өмнө амьдарч байсан динозавр тэр бүх зүйлүүд ингээд алга болоод устдаад үхээд ирэхээр газрынхаа давхарга руу шингээ тос болж зарим нь хувирдаг. Зарим нь юу болж хувирдаг вэ? Нүүрс болж хувирдаг. Энэ мод гэдэг юмны нэг сайн юм болвол юу вэ гэхээр ягаад мод тарих тухай бид нар их ярьдаг вэ гэхээр мод тарина гэж одоо хүн бүхэн ягаад ярьдаг вэ гэхээр энэ нүүрс хүчлийн хий гэж энэ хортоо энэ гарч байгаа энэ юмыг чинь мод яадаг үлээ? Тий, нүүрс хүчлийн хий биш тий, нүүрс хүчлийн хийг шингээж аваад оронд нь юу ялгаруулдаг үлээ мод чинь? Хүчил төрөгч ялгаруулдаг. Хүчил төрөгчөөр яадаг вэ? Хүн амьсгалдаг, бүх байгаль амьсгалдаг. Тэгэхээр энэ мод тайрна гэдэг бол жишээлбэл хамгийн одоо том гэмт хэрэг байна. Нэг мод тайрна гэдэг бол энэ дэлхийн дулаарлыг, дэлхийн дулаарлыг илүүтэй бий болгож байгаа л ийм л одоо хэлбэр юм. Тэгэхээр нэг мод тайрснаас нэг мод яасан дээр үү? Мод тайрснаас тарсан дээр байхгүй юу? Яг үнэн нэг мод тарснаас илүүтэй олон мод тарсан жишээлбэл дээр байгаамаа. Өнөөдөр тэгэхээр та бүхэн одоо нэг зүйлийг ойлгоо. Дэлхийн дулаар гэж юу вэ? Одоо ярьч чаддаг болсон уу? Юунаас үүсдэг юм бэ? Утаанаас үүсдэг юм байна, тийм ээ? Машины угаарнаас гардаг юм байна. Та бүхэн гэртээ одоо нүүрс түлж байгаа тэрнээс гарч ирдэг юм байна. Тэгээд тэр бүхний чинь шингээж авдаг байсан моднууд өнөөдөр юу болсон байна? Монгол орон өнөөдөр энд анхаарал хандуулах ёстой юу? Энэ дүүрэн сайхан ногоон ой байсан одоо зүгээр юм хожууд болж хөвөрсөн. Тэгэхээр энд шингэдэг байсан нэг мод амьдралынхаа туршид ойролцоогоор 1 тон нүүрс хүчлийн хий шингээж авч идэг. Тэгэхээр энд байгаа
хэдэн зуун мод, хэдэн мянган мод алга болно гэдэг бол хэдэн мянган тон нүүрс хүчлийн хийг шингээж авч авах байсан энэ амьд байгаль чинь алга болчих. Хамгийн харамсалтай нь энэ амьд байгаль алга болоод энэ нүүрс хүчлийн хий шингэхээ болохоор яг уу дээшээ гараад тэр хүлэмжийн хий гэж байгаа. Тэр одоо дэлхийн гадуур тэр бүрхэгдсэн зузаан болцсон байгаа зүйл дээр очиж тэр халуун агаар чинь очиж тусаал тэгэл доошо буцаж буугаал гол усыг хайлуулаад голтой байсан газрыг яг уу ширгэн халаад ирэхээр яг уу тэр ус алга болно. Чийгтэй байсан газар чийг байхгүй болно. Модны бас нэг сайн тал бол энэ газрын чийгийг хадгалж ийдэг. Газрын чийг хадгалдаг байхгүй. Мотоо газар ногоотой байдаг тийм ээ. Эргэн тойрон ногоо ургацсан байдаг шүү дээ. Тэгэхээр газрын чийгийг энэ мод хадгалдаг учраас энэ мод тарих, модыг одоо амьд байлгах явдал бол хамгийн чухал зүйл юм аа гэдгийг би бас тав хүнд хөөхтүүдтэй хэлж өгөх гэсэн юм аа. Инхээр одоо бид нар за хэдүүлээ Монгол улсын хувьд би нэг сонин зүйлийг ажигласан. Эрдэмтийн судалгаагаар нэг ийм сонин зүйл гарсан байх юм. Та нар боддоо. Дэлхийн цаг агаар 100 жилийн турш 1 градусаар 1 км халсан байна. 100 жилд. Уг нь 2000 жилд өөрчлөгдөх ёстой гэж би түрүү хэлсэн тийм ээ. Сүүлийн 18000 жилийн турш. Тэгтэл 100 жилийн дотор халж байна. Нэг хүн одоо бүхэл нэг хүний амьдралын дотор байсан ан амьтын устдаж алга болж байна. Ургамал устдаж алга болж байна. Тэгэхээр Монголд нэг сонин тоо гарсан байна. Дэлхийн нийтээрээ 1 км халж байхад Монголын энэ байгаа бүс нутагт, Монгол орны бүс нутагт яасан гэхээр 2 км халсан гэсэн тоо гараад байна. Энэ юу? Яагаад ингэдэг гэж та бүхэн бодож байна? Монголд ямар учраас энэ халалт энэ манай бүс нутагт ямар учраас илүү явж байна гэж бодож байна? Хариулах хөөхт байна уу? Заах юм. Тэгээ ургамал байхгүй болохоор тийм ээ. Зүгээр л та бүхэн бод. Монголд ягаад энэ халт илүү явсан бэ гэхээр Монголд байсан 10 хүн манай газар нутгийн хэдэн хувийн ноо байдаг үлээ? 10 хувийн ноо байдаг. Одоо энэ 10 хувийн оогийн чинь тайрсараад бараг 5 хувь болгож хувиргасан. Тэгэхээр монголчууд энэ Монголд ой моттойгоо буруу харьцсан, ойгоо маш их тайрсан орн бол Монгол орн байна. Ихөө тайраад ирэхээр нүүрс хүчлийн хий шингээж авдаг моднууд нь багасаад ирэхээр Монголын газар нутгт илүү халалт явагдаж байгаа. Илүү халалт явагдаад ирэхээр нөгөө 800 гол горх одоо сүүлийн жилүүдэд чирэгсэн гол горхны тоо ч бараг 800-аар тоологддог. Одоо та бүхэн энэ харалта. Жишээлбэл одоо энэ бол зүгээр Аляскийг харуулж байгаа. Энд ийм мөшин гол, ийм мөшин бүрхүүлтэй байсан 100 жилийн өмнө ийм мөшин бүрхүүлтэй байсан 100 жилийн дараа яасан бэ? Мөшин хайлаад ус удаа төвөрцөн байна. Тэгэхээр 100 жилийн өмнө энэ мөшин бүрхүүлтэй байсан энэ бол дэлхийн цаг агаарыг одоо сэрүүн байлгах нэг үгээр хэлбэл агааржуулагчийн үүрэг гүйцэтгэжсэн одоо ингээд ус болоод ингэчихээр энэ лүү туссан нарны гэрэл улам энэ усыг халаа энэ уснаас үүсэж байгаа хий эргээд дээшээ гарна нөгөө хүлэмжийн хий нөгөө тогооныхоо таг дэлхийн гадуур байгаа тэр таг нь тулаад буцаад буухаараа яах вэ энэ цасыг нэмж